Манай шинэ хүн Бацка одоо энэ бичлэгийг хийсэн, энэ мишимийг одоо зарж байгаа хүн бол ингээд аймар сайн машинтай. Тэгэхдээ эвдэрчихэлтэй машин. Тэгэхдээ эвдрээд ийм болчихсон доо. Одоо ингээд эвдэрчихсэн. Манайд одоо зарагдахгүй байгаа. Бацка мобайлын хаасан манайхаа. Мобайлын бүтээсэн хүн Бацка. Одоо манай дараагийн хүн бол Бадилтан. Бадилтан бол нэг хүн, Бадилтан бол Roblox-ыг бүтээсэн хүн манайхаа. Ингээд мобайл Roblox эдрийг бүтээсэн хоёр хүнийг танилцуулсан. За, хой. Хой, хүлээч. Хүлээч. Энэ бичлэг ямар юм да? Аа, гоё. Гэхдээ би мобайлыг бүтээсэн болохоор Roblox-ыг, үгүй, мобайлыг бүтээсэн болохоор юу байхгүй юу? Би Roblox-ыг, үгүй, Mobile Legends-ыг бүтээсэн болохоор би зөндөө баатартай, зөндөө skin тэй. За, баярлалаа. За. За, Бадилтай ямар юм да асуудаа. Аймар муухай. Нэг өстө намайг аймар их аппетитээрээ шаагаадсан. Тэгээ хүмүүс одоо намайг аймар дээрдэж чинь. Одоо бүр дайрж орж иж аллаа гэсэн. Roblox хүмүүсүүд ингээд үүдээ ингээд Roblox хүмүүсүүдэд ингээд орж ирээд ингээд дээрэглээд байгаа юм байна манайхаа. Ингээд одоо манай чэв болгодог амар байсан. Тэгээд одоо энэ манай нэг шинэ тоглоом дээр энэ манай одоо энэ шинэ дугуй нь ийм шүү. Нэг PlayStation 5 би энэ машиныг авахын хүсвэл ба манайхаа PlayStation 5 өгөөрэй. Энэ машин чинь тэгэхдээ хөөрхөн гоё шүү манайхаа. Энэ чинь одоо манай баачка одоо ажиллаж байгаа шүү манайхаа. Бид хоёр одоо нэг л бичлэг хийгээд байлаг та. Тэгэхээр чинь би ингээ баачка бат ирдэн бид нар бичлэг хийдэг. Тэгээд одоо бичлэгээ бүр өргөжлүүлээд гоё болгоно манайхаа. Лайк намайг дэмжиж лайк болон subscribe дарж дэмжээрэй. За, манайхаа. Та нар нэг шинэ пүүз харах уу? Энэ нэг шинэ пүүз алдартай болоод байгаа энэ шинэ пүүз. Одоо энэ таг нь их шүү манайхаа. Энэ хар манайхаа ийм пүүз гарсан. Харин надын лайк пүүз бол.